Улаанбаатарт 17 цаг болж байна. ТВ5 телевизийн сурвалжлах хэсэг Сэлэн аймгийн Ханы хөндөд ирсэн байна. За энэ бол ардын журамт цэргийн хяагтыг чөлөөлөх шийдвэр гарсан түүхэн газар билээ. Сүхбаатар жанжны удирдсан Монгол ардын журамт цэргийн 1-3 дугаар хороо энэ хүү Ханы хөндөд байрлаг 2-4 дугаар хороо ном Баян уул хэмээх газруудад байрлаж байсан байна. 3 сарын 17-ны өдөр сүх чанжин байлдааны шийдвэрийг энхүү ханы хөндөд дуулан улмаар хонгор морьтын даваг даран давн жонгийн хөндийн их 90 нарсны нуруугаар дамжин шүнжин явсаар 3 сарын 18-ны өглөө хяхтад тулж очсон байна. Ингээд 18-ыг гахаа цагт ялалтыг байгуулсан түүхтэй. Монгол улсын хэл халтшгүй дархан байна.